оны 8 дугаар сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хилцэх талаарх боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хороо 2020 оны 10 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдааны хуулийн төслийг соёлын сайд чулуун танилцуулж байнгын хорооны гишүүд төсөлтөй холбоотой асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслийг хэлэлцэх явцад Улсын их хурлын гишүүн мөнхцэцэг төрийн бодлогоор соёлын үеийг хамгаалах, соёл урлагийн байгууллагуудын хүний нөөцийг ур чадварыг дээшлүүлэх талаар анхаарч, тусламж дэмжлэг үзүүлэх, мөн хувь хүний болон бизнесийн өв, залгамжлалын шугамар гадаад гарсан үнэт бүтээллүүдийг буцаан авахд анхаарч, соёлын үеийг гадаадад гаргахгүй байх тал дээр хуульд тусгах талаар Улсын их хурлын гишүүн Баярсайхан иргэд соёлын чиглэлээр өөрийгөө хөгжүүлэх, ашиг орлого олох, эрхээ хамгаалуулах, соёлын зах зээлийн өрсөлдөөнийг зохицуулах, соёлын талаарх зарим чиг үүрэг үйл ажиллагааг мэрэгжлийн холбоодод шилжүүлэх, иргэн аж ахуйн нэгжийн эрх үүргийг хуульд нэмж тусгах зэрэг саналуудыг гаргасан болно. Соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 75% нь дэмжиж, Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэн гишүүдээ соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хууль хүчингүй болсон тооцох тухай, ашигт малтмлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, номын сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүүхэд хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, шинжлэх ухаан технологийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилэлцэх хэсэг талаарх боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.